Артуза үзүүлж байна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Нөхөстэй зэгэрэлд. Шоронгийн гутал нөгдөг газарт Джимми Валентайн гутлын төрөө нимбалин ширж суухад харгал зэгч орж ирээд түүнийг дуудаж шоронгийн зэгэр гараа дагуулж оров. Шоронгийн дарга дүүнд албан захирагчийн өглөө өхөн зурсан өршөөлийн бичгийг гарт олжээ. Джимми тэр бичгийг ядарсан анцтай хүлээж авлаа. Тэрээр 4 жил оригдох ялаас бараг 10 сарагийн суучсан байв. Уул нудлаа гэд 3 сараас идэрэхгүй гэж бодсон юмсанч. Джимми Валентайн шиг наран доолн найз нөхөдтэй дүүнд шоронд суун гэдэг үсчин дороод гарахтай л ижил амархан хэрэгвэлээ. За, Валентайн минь хэмээгээд шоронгийн дарга. Та маргааш гарах болно. Бие бэлдэг хүн болж үз. Уул нь та муу хүн биш. Мөнгөний авдраг ухаа албалчих. Тэгээд хүн шиг амьдар гэлээ. Би юу та? Хэмээн Джимми гайхан асууж. Би амьдралтаа нэгчлээ ухаж үзээгүй. Ингээв. Тиймэл байх болтхой. Хэмээн шоронгийн дарга нэгэд. Тэгээг үл гэдэг юм. Гэхдээ харъя да. Таныг Спрингвейлдд ийм хэрэг хийсэн гээд энэ цуулгасныг юу гэхөө. Та арай дээдсийн хүрээлэнгийн нэгэн хадагтайг хэрэгт оруулахаас айхтай энэ хэрэгт холбогдлоо гэдгээ нотлохыг хүсээгүй юм шээ дээ. Эсвэл нэг ууртай хөгшин шүүгч таныг энд авчраа суулгачихсан хэрэг үү? Гэм зэмгүй байж хэлмэгчсэн гээд байгаа тань шиг хүмүүст энэ хоёрын нэг л тохиолдсон байж таараа. Би юу да? Хэмээн Джимми гинэн цайлган царай гаргаж. Яалаа гэж дээ, дарга. Би Спрингвилдд энэ насандаа хүл тавьж үзээгүй хүн. Ингээлээ. Наадгаа аваад яв, Гронин. Хэмээн шоронгийн дарга өгүүлээд, номоор нь ховцлаад өглөө 7 цагт гаргаад нааш наваа тэр. Миний зөвлөгөөг бодож үзээрэй дээ, Валентайн минь. Ингээв. Маргааш өглөө 7:45 гэхэд Джимми шоронгийн захиргааны гадна зогсож байв. Тэрээр албадлаж авчирсан зочтой төр засаг үдэж гарахтаа өмсгдөг нэг загвараар ойсон барагтайхан таарсан хоос овцтой болох хийцтэй чагарсан гуталтай иржээ. Бичиг хэргийн эрхлэгч түнд галт иргэний тийз хуйланд тэгээд заажгсан болохоор нэрээ цэвэрлэж би засагт нь хэрэг болох ёстой 5 долларыг дэвсгэрт гардуулав. Харгалзагч түүнийг навчин тамхиар дойлж гар барин салцгаав. Валентайн 9762 дугаартайгаа бүртгэлийн дэвтэрт албан захирагчийн өршөөлөөр цоллогдсон хэмээн тэмдэглэгдэж, тэгэд Джеймс Валентайнга нарны бараа харчээ. Шуудын жиргээ, модны навчис, сэржигнэгчмээ, цэцгэсийн хүнэрэгчдэрээр тоож анзаарсангүй. Шуудхан явсаар зоогийн газарт орж ирэв. Тэгэд эрхчлөний анхны амтыг шарсан дахиад шил цагаан дарснаас амталж, дараа нь харгалзагчийн өгснөөс хамаагүй дээр чанартай навчин тамхи татаж байж мэдрэв. Тэндээсээ гал тэрэгний буудлыг харалгүй явж очлоо. Үүдэн дээр нь сууж байсан сохор хүний сунгасан малгаар овоо хөдөн зоосон мөнгө шидчгээд гал тэрэгэн цолоо. Джимми 3 цагийн дараа мужийн хилийн ойролцоох жижигхэн хотод буулаа. Тэгээд Майк дуулан химигчийн уушин газар явж ороод ганцаараа үүслэн зогсож байсан эзэнтэй нь гар бараа. Уучлаарай Джимми, эрт гаргаж чадсангүй хүмүн. Хэмээгээд Майк. Спрингфилдэд хүмүүс эсрэг үүцэд албан захирагч нь хашиг нь хад болдгүй. Чи сайн биз дээ? Гэв. Сайн. Хэмээгээд Джимми. Төлхөр чамд байна уу? Гэлээ. Тэрээр төлхөрөө аван дээш гарч мухрын нэгэн өрөөний хаалгыг онгойлголоо. Бүх зүйл яаж өргөсөн яг тэр байрандаа байлаа. Цагдаа нар дайрч Джимми хүч төрөм гэлэн баривчлах үеэр алдартай мөрдөгч Бен Прайсын замсны захнаас мотарч унсан тавч хүртэл шалан дээр хөвдөж байв. Ханан дэх бүтэг ороо сунган дэлгэж байгаад Джимми ханы нэгэн хавтанг хөдөлгөж тоос шороо болсон чамдам гаргаж ирэв. Тэгээд чамдаа нь онголгож
дурнууд мужуудаас гаралтай хулгаан багж хэрэгслийн сайхан зөвлөлгөө багтан харлаа. Энд онцгой аргаар хатаасан гам болдор гэсэн хамгийн сүлэмийн өрм цоологч нүхлэгч хасуур завчур хавчаар цүүц Жими өөрөө зохио бүтээсэн түүн дэж сэтгэл хангалуун явдаг хоёр төрлийн шин багжийг нийлүүлсэн бүрэн цоглол хаваалаа. Мэргэжлийн хүмүүст ийм багаж хэрэгсэл бэлдэгдэх газарт тэрээр 900 гаруй доллар төлж байж ийм цоглолхтой болсон гэдэг. Хагас цагийн дараа Жими доошо бууж уушин газраар дайран гадааш гарлаа. Тэрээр одоо сайхан таарсан хосол өмссөн хүний нүд хужирлахаар ховцлаж тоосыг нь арчид цэвэрлсэн чамданаа гартаа барьсан ба. Нэг хэрэг сэдэе юу? Инхмэ маяк толон гинэн цайлганаар асуу. Би юу да? Инхмэ Жими гайхан асуугаад яалаа гэж дээ. Би одоо хатаасан талхны өрмөг Аму тарианы Нэвс гэдэг Нью-Йоркийн нэгдэл компани төлөөлөгч болсон. Гэв. Энэ хариулт Майкд ихэд таалагдсан болохоор Жими түүний дайлсан рашантай сүг ухасуур аргагүй болов. Тэрээр хатууд харьс хогт уудгүй байжээ. 9762 дугаартай Валентайн нарны гараад 7 онсны дараа Индиана мужийн Ричмонд хотод мөнгөний хавдар маш сэвэрхэн ухсан хэрэг гарч хин ухсныгэн тогтоох ямарч боломж байсангүй. Нийтдээ 800 доллар ямарч улмөргүй халах болжээ. Үүнээс 2-7 хоногийн дараа Логан Спорт хотод патентийн хэрэгтэй сайжруулж бүгэлсэн Эвдэх боломжгүй гэсэн бодлоготой Цэпиг Арц зүссэн юм шиг амархан нээж онголгоод 1500 доллар бэлэн явуулгаалж үнэд цаас мөнгөн эдлийг нь үлдээсэн хэрэг гарав. Энэ хэргийг мөрдөгч баригч нар бүгд сонирхоод өглөө. Дараа нь Джеферсон хотын нэгэн банкны хуучны хэдтэй сейф эдгэвтэй галт уул шиг дэлбэрч 5000 доллар цацаад алдчихсан байлаа. Алдагдал нь маш өндөр байсан болохоор энэ хэргийг Бен Прайсл мөрдөхөөсөөр аргагүй болов. Харьцуулж үзэх замаар дээр хэрэгүүдийг үлдсэн арга нь хоорондоо гайхалтай адилхан болохыг тэрээр олж тогтоочээ. Бен Прайс хэргийн газруудыг шинжиж үзээд. Энэ чинь нөгөө дэгжин хэнцэрж Джим Волентайн байна. Хуучнаа ер тавихгүй хүн юм да. Энэ нууц түлхүүрийг хардаа. Нойтон өрснөөс ногоо зулгах шиг амархан суглаад хайчаач. Ийм юм хийж чадах хавчурга зүгэлт зөвхөн түүнд л байдаг юм. Энд дэгэ чатыг яаж зөвөрхөн цохиж гаргасныг хардаа. Жими ганцаас илүү нөх гаргаж өрмөлдөггүй юм. Ноён Валентайн гэдг нь гарцаагүй. Энэ удаач тэр хүн элдв өнгөлөлт өрчөөлө гэж дайжигнахгүй суух ёсороо суух болжтай. Гэмэн өгүүлсэнийг хүн болгон сансан гэдэг. Бен Прайс гэдэг хүн Жими ямар зантайг мэддэг байжээ. Тэрээр түүнийг Спрингфилдийн хэргийг мөрдөж байхдаа олж мэдсэн хэрэг. Алсын аялал гентийн тасралд хамсаатгүй ганцаарчсан ажилгаа. Соёоч боловсон зан аяг энэ бүхэн Валентайн нуунд хариуцлах шийдэглээс мулдрах хамгийн сайн туслагч байж. Баригдашгүй улгаа чи мөрөөр Бен Прайс орсон. Ингээдгийг сонссон улгаа дэрмийн баталгаатай гих мөнгөн хадрын эзэд сай санаа амрав. Нэгэн сайхан өдөр Жими Валентайн чамтанаа барьчихсан. Арканса мужийн гүндэх хар засан тоглыг даган уруудсаар төмөр замаас 5 бэрийн зайд урагшдаг Элмөр хэмээх жижигхан хотын шуудангийн өгсөр уулзар дээр гарч ичээ. Амралтаар гэртээ ирсэн биеийн тамирын сургуулийн оюутан гэж харагдгаар байр төрхтэй Жими явган замаар уруудан дэм бодол руу зүгэллээ. Залуухан хүүхэн гудамж хөндлөн гарч Жимиг болонд гүйцэж төрүүлээд Элмөр хотын банк гэсэн тэмдэгтэй хаалган татан орлоо. Жими Валентайн түүний нүд рүү хальт хараад л өөрийгөө хэн гэдгээ мартчихаж. Тэгээд л тэр өөр хүн болжээ. Хүүхэн нүд булган доош харж баг зэрэг уулсгэ. Жими шиг царайлаг дэгжин залууд Элмөр шиг хотод ховорхон билээ. Жими банкны давжаан дээр эгээтэл Энэ банкны хувьцаа эзэмшигчиг тэгэлдсэн жаал хүүгийн цамсны цагаас татаж байж гарт нь байн байн жижиг зоо садгуулсаар хотын талаар шалгаж эхлэв. Удалгүй залуу хадагтай хаалгаар буцан гарч ирээд гартаа чомдон барьсан залуу эрийг зориуд тоохгүй байгаа дүрэсгэн ирсэн замаараа хүн хөдлөө. Энэ ч нөгөө полис юмсаа уха юу? Инхэмэн Жими залирхахаар асуу. Үгүй ч
Хэмээгээ төвгөн. Аннабел Адамс гэдэг юм аав нь энэ банкны эзэн. Чи ингэхэд Элморт яах гэж ирсэн юм? Чи чин алтан гэж зүүчихсэн юм уу? Би удахгүй болдог нохотой болох юм. Задгаа зоос чин дуусаг бидтэй. Джимми тарайланч эздийн буудалд орж Райф Спенсер нэрээр өрөө авлаа. Буудлын хүлэн авахын ширээг тохиолдон зогсож байгаа тэрээр ирсэн зорилгоо тайлгнала. Хэлморт тэрээр амьдрах гэж ирсэн худалдаа намаа эрхлэг санаатай гэдгээ хэлж, тэгээд гутлын намаа энд ямар хөө байгааг асууж, гутал зараад үзвэл яадаг бол хэмээн асуужээ. Джиммигийн үнсэн ховц сунар боловсон занд буудлын төшмөл хайлж өгчээ. Тэр хүн өөрөө Элмрийн өнгөтэй өөдтэй залуусын ховцны загварыг тэргүүлдэг гэж боддог байсан ч нэг л биш болоод ирж. Джимми зангаагаа яаж ингэж дөв дөрвөлжин өөсөөгөө зангидсны үчирэг олох гэж бодож тунгах зураа тэрээр эрэгтэй мэдээлэг ин чимд чин сүжигтэйгээр өгсөн бөлөө. Гутлын аймач явн шоо. Гутлын олигтой дэлгүүрэнд байхгүй. Төрөл бүрийн барааны дэлгүүрт л гол зардаг. Юу ч зарсан тэнд сайн гүдэг юм. Спенсер гоо. Элморт ирчихвэлч өөр хэрэгэлдэ. Энэ хотод амьдрахад таатай. Хүмүүс нь найрсаг гэдгийг хараад л мэдэх байна. Спенсер гоо хотод хэд хоноож ямар хөө газар вэ гэдгийг нь харахаа шийдсэн юм гисэн. Өө тэр гадаа байгаа хүүг дуудах хэрэггүй. Чамдаан чинь хүнд юм байна. Манай ажилтан өөрөө зөөгөөд оруулчихнаа. Ингээлээ. Райл Спенсер ноён бол Джимми Валентайны үнснээ сольсон. Элморт үлдээд төгжид дэвссэн. Түүний гүвгэнэд сэргэж бадарсан хайрын гал төлөөс үлдэж хоцорсон үнс чандруудаас нь бейж тодорсон галчуу байлаа. Тэгээд тэрээр гутлын дэлгүүр нэн сайн хөлжиж эхэлжээ. Хүн амьтантай даарч нээлж олон сайхан нөхдтэй болов. Сэтгэл зүрх нэгэ үсэл тэмүүлэгч бийлүүлв. Тэрээр Аннабел Адамстай танилцж өдөр өрөх тосон түүнд сэтгэл зүрхээрээ уягдах болов. Оны эцэсгээхэд Райл Спенсер гуан ховд нэг иймэрхүү байдалтай болчихсон байж. Нутгийн хүмүүс ч түүнийг хүндэлж хайрладаг гутлын амаач яваа хүнцтэй. Тэгээд Аннабелтэй 2-7 хоногийн дараа гэрлэхээр болчихсон байж. Адамс нойтон байдгал нэг хөдөөний банкны эзэн болохоор Спенсерийг байнга дэмждэг нь. Аннабел түүнийг хайрлагаасаа илүүтэй бахархал бахтал болгон өргөмжлөн. Адамс ноёнтны гэр бүл тэрээр Аннабелийн нэгчийн нөхөр шиг бүрэн эрэгт гишүүн болчихсон байв. Нэгэн өдөр Джимми өрөөндөө төгжид суугаад худагтай л үсэн гудамжинд суудаг нэгэн хууч найзтай нууц цайгаар нэгэн цагтл бичээд илгээсэн гэдэг. Дэр цагтлыг бидсний дараах даваа гаргийн нэг өрөө Бэм Пресс Элморт хуучирч муудсан нэг төрөөсөн байранд хүний нүд хариулан байж орж иржээ. Тэрээр одоор яарлаггүй таньж алхаж байгаад хэрэгтэй бүх зүйлээ олж мэдсэн байлаа. Спенсерийн гутлын дэлгүүрийн яг эсрэг харсан эмийн сангийн цонхоор тэрээр Ральф Спенсерийн төрх байдлыг сайн гэгч харж авчээ. Банкны эзний охинтой гэлэх гэж байна уу? Джимми. Хэмээн байна намухан өгүүлээд. За надад ч ямар ялгаа байх уу? Ингээв. Маргааш нь Джимми өглөөний цайгаа Адамсын гэрт барьжээ. Яг тэр өдөр тэрээр Литл Рок хот руу явж хормын хувцас цахилж Аннабелийг баярлуулах чи аль зугаа юм авчрах ёстой байж. Элмарт зуршаад анхудаага алгадагшаа явах гэж байгаа нь тэр. Бас мэрэгчлийн ажлын орхиод жил гарав болчихсон болохоор тэрээр гадагшаа явахд аюулгүй гэж бодсон байж. Өглөөний цайны дараа бүгдээрээ хамтдаа хотын төв рүү алхацгаав. Адамс ноёдон, Аннабел, Джимми, Аннабелийн нөхөрт гарсан нэгч. 5-8 настай хоёр жаахан охин өнтэд явсаар. Джимми одоо хүртэл суусаар байгаа зочд буудлаар дайрч. Джимми өрөө нүцөө чамданаа авч гарчээ. Тэгээд хамтдаа банк руу уруудлаа. Тэнд очиход Джиммигийн хосмор түүнийг төмөр замын буудалд хүрэх ёстой Долф Гибсний хөнгөн сүүхүүлж байж. Бүгдээрээ хэлцэлсэн дарс модон шатаар үгсэн банкнд орж тэднийг Адамс ноён ирээдүйн хүргэн Джиммитэй хамт сайхан хүлээж авч. Банкны ажилтнуудад
Анабель хадагтай та удахгүй гэрлэх гэж байгаа нүдэн дулаахан сэтгэл нээцтэй залуу эр хүн таалагдсан хэрэг. Джимми Чехов чамдааны газар тавьж зөрөг сэтгэлэн залуу хүний амьд хөөр баяр жаргалын аз эзэн дээлдсэн Анабель Джиммигийн бүрх малгайг толгой дээрээ тавиад чамдааныхан баривлыг шүрээд авч. Би зөөхч болчихвол яах вэ? Ингээд Анабель Тэнгэр бурхан минь ямар хүнд байдаг юм бэ? Алтан голдомоогоор дүүргэж гисэн юм шиг. Эх юм аа. Дизэтсэн гутлын хөвд байгаа юм аа. Эх юм аа Джимми тайван өгүүлж буцааж өөх гэж байгаа юм. Өөрөө аваач шиг бол зардал хэмнэ гэж бодоод. Миний нарийн болж байгааг гэж жигтэйхэн. Ингээл Элморын банкнд мөнгөний шин авдартай төмөр шүгэг дөнгөж сүрлүүлээд байж. Атомс ноён түүнийг их юмд боддог болохоор хүн амьтанд үзүүлэх чигтэй ихэн төртэй. Төмөр шүгөтэй нууц авдар жижигхэн боловч хаалган шившинхэн бас патентийн эрхтэй. Хаалга ганцхан бариулаар эргүүлж агддаг цэвэр гангаар хийсэн 300 зан түгжээтэй. Тэр нь бас цагийн механизмтэй. Ноён Атомс түүнийг тайлбарлагтай царайнд гэрэлтэж. Эспенсер ноён болохоор Эний аавал гэж гэлсэн царайтай өчрийг нь олох гэсэн царай огт гаргадгүй бай. Ингээл газааш гэлтгэнсэн ган төмөр тоног өнсөндөө яв цавтаарсан дуу авалцах ч юм бэ. Ми Агата химиг хоёр өгний сэтгэлд нийцэх гэж ихтэйхэн. Тэд ингэсгээд байж байтал Бэм Прес мөрдөгч банкнд хааж ухан хилдэрч орж ирээд шатны ажлыг тоголдон байж хааш яаж харж азансан дөрөв зөлөө. Монголын нарт төрөөр онцгой ажил байхгүй зүгээр нэг танд хүнээ хүлээж байна хэмээн хэлсэн ачаа. Гэвгүнэт нэгэн эмэгтэй оролж хашгирч бүхэн өмнө дэгдэхэн тэр. Томчууд анзаараггүй хагуур 9 настай мэ тоглоом шоглоомор Агата дүгэ төмөр шүгэн төвжиж өргсөн байж. Тэгээд таалгыг нь тасаагаад Адамс ноёны нүдэн дээр төвчэйг нь эргүүлж өргөж. Бөгшин хүн яах вэ? Дахууж очиод бариулыг нь эргүүлж үзэж. Хоолгон гоохгүй хэмээн дуу алдаад тэрээр цагийг нь хийгээгүй тогруулга нь ажиллахгүй байна гэлээ. Агатын ээж дахиад л уйлаа майлан болцохож. Хэмээн Адамс ноён чижирхээлсэн гараар зангаж дохоод. Байж бай Агата хэмээн чинийгээрэ чанга өгөлөв. Дуулж байна уу? Хүмүүс чив чимээгэ болоход хав харанхуй төмөр шүгэн төчгэнсэн жаахан охины айдас сүйдэс нэвчин гисэн бүдгэн дуу хоолой сонстов. Охин минь, хүү минь хэмээн ээж нь өлгнэн дуурч наадах чинь айж өглөө хаалхын нонголох эвдэтч болов ирчүүд минь хөдлөөчтэй хэмээ. Лидл Рок гэдэг газрын хавцаа наадахыг чинь хонголох нэг хүн би хэмээн Адамс ноён сулхан өгөлөө. Тэнгэр бурхан минь Спенсер үүр тэгэд яахан бэ? Энэ хүүхэд удаан тисэхгүй. Агаар дутагдна. Айснасаа болоод удахгүй татж унах нь байна шүү дээ. Агатын их ухаан мэдрэлээ алдаад төмөр шүгний хаалгыг нүдэж эхлэв. Нэг хүн тесрэг бодос 50 ич гэх шиг Анабель зовж шаналсан хүний нүдэр Жимиг өргөн харав. Том сайхан нүдэнд нь цөхөрж гоор дасарсан шинж огт байсангүй. Эмэгтэй хүнд итгэж бишрдэг эр хүнээс нь өөр сүргүч эрэгч чадал гэж байдгүй ачаа. Чи нэг юм бодооч, Ральф. Тэгээч дээ. Нөгөө хүн нэг жигтэйхэн арснаа урвал тэр нь нэмсэглэн тод, нэмсэглэл тодорч. Нүд нь хачин содн гэрэлтэд. Анабель. Чи наад нэг сарнага өгөөд өрхөж. Ингээв. Юу сонссноо сайн ойлгоогүй нөгөө хүүхэн ингэртэй хатгсан сарнаан дэлбэг аваад гарт нь бариуллаа. Джимми тэр зэцгийг авч ангирийн халаасандаа хийгээд хөрмөө тайлан ханцугаа шамлав. Энэ мөчөөс эхлэн Райл Спенсер гэдэг хүн байхгүй болж жинхэнэ Джимми Валентайн хамаг санаачлагыг гарт авахын тэр. Хаалганаас жаахан зайлцгаа бүгдэр олд. Хэмээн тэрээр товчхон тушаа. Тэгээ чамдаана гаргаж тавиад доторхыг нь гаргачээ. Доторхыг нь гаргаснаас хойш өөр хэнийгч хүн байна гэж тэрээр тоосонгүй. Хачин жигтэй хийц дөрөхтэй гялалдаж гатгансан багад зэвсгээ хурдан шалангаа гарган эмх зэгцтэй өрж тавиад сурсан дугаа амандаа зөөлхөн эсгэрсээр ажиллаа эхлэв. Нөгөө хэдэн байрнаасаа хөдөлж чадахгүй
болж байгаа үйл явцыг илэрдүүлсэн мэт дүлий дөмбөргөн Дэмиг ширтэн хүлээлээ. Хоромч болоогүй байтал Жимигийн хайртай өрөм гам болт халганы төмрийг цөцгийн тосонд хутга шаах мэт нэвтлэн ороо. Дэгэ дэгэж 10 минут болов уу? Үгүй юу. Жими өөрийнхөө ч дээд амжилтыг хэвжиж ан шуургыг цүү татаа таалгыг дэлгэн онголглоо. Гал зурхад ганц хурууд утуу болчихсон байсан Агата ээжийнхэн гарт энэ хэсэн мэд тэрвэрлөө. Жими Валентайн хөрмөө өмсөж шатыг өнгөрөн үүд хаалх руу зөглөө. Зөвлөж байхад нь хэн нэгний таньдаг холоо. Хөөе Ральф гих толдов. Эндэрэр зогссэнгүй хаалган дээр очтол нэг том эр хөндлөн зогслоо. За, сайн уу байна. Хэмэн Жими нөгөө үл бах байдгараа янз бүхэн нэмсэглэх айдуу. Намаг барьчих уу? Одоо яа гэх вэ? Явъя та хамт та. Мандата хэл өгөхө алга. Бэм прайсын байр байдал хачин өөрчлөгдөв дээрөө. Эндэрэр Эспенсер гоо. Та андуурад байх шиг байна. Бид хоёр танихгүй хүмүүс шүү дээ. Тэгээд ч антаны гадаа хөзөг дээр хүлээгээд байх шиг байна. Гэв. Тэгэж хэлээд Бэм прайс нүрээ буруулж гудамжуурудан алхаж одов. Нөгөө нэг загтал нь ийм юм байсан юм. Эхэмнэ цаа. Эрэх 7 хоногийн 3 дахь өдөр 29 цаг гэхэд Литл Рок хотод байдаг Силванед байж байгаач. Миний нэг ажил хэргийг чи дуусгах хэвээр. Би чамд ажлынхаа хамаг багач өгнө. Чи баярлан гэдэгт эргэлзэх юм алга. $1,000 орч олж чадахгүй хэдтэй. Бэл юм. Би өмнөх ажлаа хаяад жил болж байна. Би дэлгүүртэй боллоо. Одоо би шудраг амьдарч байна. 2-7 хоногийн дараа гэрлэн. Гэрлэх хүн маань ертөнцийн хамгийн сайн эмэгтэй. Ингэж л амьдрах болчихлоо. Бэл юм. Энэ яг үнэн шүү. Бусдын мөнгийг би одоо сая доллар өгөнч гэсэн авахгүй. Хурмаа яг дэлгүүр анзарч баруун мууч руу явлаа. Тэнд аюул багтай. Хуучны амьдрал нэг их сөхөгдөхгүй байх. Чамд гэжэлхэд билээ. Тэр эмэгтэй болоо амт цаг үсэн тэнгэр. Надад итгэдэг болохоор нь би одоо буруу зөрүү зүйл хийж чадахгүй боллоо. Дэгкэр одоо салета уулзаадах. Уулзах хэрэгтэй байна. Багж аваад очно шүү. Багын анд энэ чимээ чинь. Ингээчээ.